Одоо дэлхийн нэр хүнд бүхий хамгийн том гэж нэрлэгдэх кино урлагийн салбарын Кани фестивал цаашлаад төрслөх урлагийн салбарт томоохон зэрэгт ордог. Одоо Венецийн биналд орох юм шийдвэрүүдийг бол гаргалаа. Ингэснээр бол цаашлаад одоо төрслөх урлагийн салбар болон кино урлагийн салбарынхан бол дэлхийн хэмжээний томоохон энэ том наадмуудад соёлын яамны дэмжлэгтэйгээр орох болж байгаагаар одоо манай энэ соёлын салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд, уран бүтээлчдийг бол бодтойгоор дэмжиж байгаа ийм одоо үйл ажиллагаа болж байна. За яг өнөөдрийн байдлаар бол та бүхэнд нэрийн зарлаж болохгүй байгаа хэдий ч бидний хувьд бол 4 Холливуудын кино продакшнуудтай хамтарч ажиллах эхний суурин тавигдсан. За 6 сард бол эхний кино нь орж ирж одоо зураг авалтаа хийхээр төлөвлөгдсөн байгаа. Одоо энэ нь бол яг харахгүй шинэ кино урлагийг дэмжих тухай хууль гарсантай уялдуулан орж ирж байгаа юм давуу талтай байгаа.